Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 15-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн ардын хувьсгалын 100 жилийн ойн хүндэт медаль бий болох тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн чулууны нэгдсэн хурлдаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгууллалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгууллалтын байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 23-ны өдрийн хурлдаанаараа ардын хувьсгалын 100 жилийн ойн хүндэт медаль бий болгох тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хурлдаанаар тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Ис Амарсайхан төслийн 1-р хавсралтад заасан медалийн болон медалийн байгууллалтын лого зургийн зарим хэмжээг өөрчлөх талаар зарчмын зөрүүтэй санал гаргасныг хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Төслийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ ардын хувьсгалын 100 жилийн ойн хүндэт медаль бий болгох тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.